Таны тард иргэдийнхээ өнөөдөр ямар амгалан алдахын онцгой байдлын цаг мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. Өнгөрсөн 24 цагийн байдлаар Баян-Онгор аймагт 13 тохиолдол шинээр нэмж батлагдсан 2021 оны 4 сарын 9-ний өдрийн байдлаар нийт батлагдсан тохиолдол 58 боллоо. Эдгээр 58 тохиолдлыг аймгийн нэгдсэн эмнэлгийн халдвартын тасаг болон дотоодын тасагт бол тусгаарлах эмнэлгийг байгуулан эмчилж байна. Одоогийн байдлаар 9 иргэн эдгэрч гэрийн тусгаарлах шилжин 49 иргэн эмчлүүлж байна. Эдгээр 49 иргэний 5 иргэн бол хөндөвтөр, за 44 иргэн бол хөнгөнгөсөн эмнэлзүйн шинж тэмдэгтэйгээр бол эмчилгээ сувилгаа хийгдэж байна. Батлагдсан тохиолдлуудын 1-р хавьтал 567 иргэн, 2-р хавьтал 1793, нийт 2360 иргэн байгаа бөгөөд Баян-Онгор суманд томилсон тусгаарлах 6 байранд 39 иргэнийг тусгаарлаад байна. Сумдуудын хэмжээнд бол тусгаарлах байранд бол одоогийн байдлаар бол иргэд бол байхгүй байна. Өнгөрсөн 24 цагийн байдлаар төрөвчлсөн цорь шинжилгээг нэгдсэн эмнэлэг болон үлзэтийн автоэврийн шалган бүртгэх төвчөнүүд дээр 108 иргэнээс ич бүгд сөрөг гарсан. Аймгийн хэмжээнд коронавирусын халдвараас урьдсан сэргийлэх дархлаажуулалтын ажил бол 3 хоног дээрээ үргэлжилж байна. Одоогийн байдлаар бол 1500 орчим ахмад настан болон онцгой нөхцөлд ажиллаж байгаа ажилтай албаа хагч нарыг бол хамруулан ажиллаж байна. За, аймгийн мэрэгжлийн ялтын газар, мал эмнэлгийн газар, зоно зүй өвчин судлалын төвөд хамтран 10 объектэд 1510 метр квадрат талбайд бол хариуцлага халдвар гүйцэтгэлийг бол хийсэн байна. Цаг үеийн нөхцөл байдлаа олгогдуулах аймгийн онцгой комисс 2021 оны 4-р сарын 8-ны өдрийн 17 цагт бол хуралдсан. За, энэ хуралдаанаар бол аймгийн улсын хэмжээнд бол засгийн газрын шийдвэр гарсан байгаа. 2021 оны 4-р сарын 10-ны өдрөөс 25-ны өдрийн хооронд бол хатуу хөлөөрөө тогтоож иргэн бүрт 300 мянган төгрөгийг бол олгох ийм шийдвэр гарсан. Уг шийдвэрийн хэрэгжилтийг хангах үүднээс бол аймгийн онцгой комиссын хурлын бүх шийдвэрүүд гарсан. Өнөөдөр аймгийн засаг даргын захирамжаар хатуу хөл хорионд шилжсэн захирамж гарна. Энэхүү захирамжинд бол дараах одоо 13 нэр бүхий байгууллагын үйл ажиллагаа бол хэвээр явна. За, 1-дүгээрт нь бол эрчим хүч дулаан ус хангамж, 2-дүгээрт нь эрүүл мэндийн байгууллага эмнэлгийн хэрэгсэл ханган нийлүүлэх байгууллага, 3-дүгээрт нь шатхуун төлөшний худалдаа тээвэрлэлт түгээлт, 4-дүгээрт нь хүнсний худалдаа тээвэрлэлт түгээлт, 5-дүгээрт нь ариутгал халдвар гүйцэтгэл тог хаягдлын зөвлөгөө ажилт тээвэрлэлт, за, 6-дүгээрт нь банкуд цахим хэлбэрээр ажиллаж, за, ажлын тусгай гомор ажиллах юм шийдвэр гарсан, 7-дүгээрт нь орон нутгийн газар тариалан өвс төжилийн нийлүүлэлт түгээлт тээвэрлэлт худалдаа, 8-дүгээрт нь харилцаа холбооны байгууллага хэвлэл мэдээлэл шууд илгээмж, 9-дүгээрт нь хуулийн эзэн байгууллагын үйл ажиллагаа энэ дунд нь өмгөөлөл натрат бол орж байгаа, 10-дүгээрт нь улсын онц чухал болон стратегийн ач холбогдол бүхий объектууд мөн одоо тусгаарсан чиг үүрэх байгууллагын үйл ажиллагаа, за, 11-дүгээрт нь тусгаар зөвшөөрөлтэй харуул хамгаалтын байгууллагын үйл ажиллагаа, 12-т нь авто засвар болон дугуй засварын үйл ажиллагаа, за, 13-т нь буян номын үйл ажиллагаа гэсэн 13 төрлийн салбарын одоо үйл ажиллагааг бол явуулахар бол шийдвэрлсэн аймгийн онцгой комиссын хуралдаанаар. За, мөн одоо аймгийн төвийн хэмжээнд бол Баян-Онгор аймгийн төв бол одоо улаан бүс буюу одоо тархалтын хамгийн эрсдэлтэй төвшөнд явж байгаа. Тийм учраас одоо хөдөлгөөний хязгаарлалтыг бол бүрэн зогсоох үднээс бол Баян-Онгор аймагт үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бос 50 орчим байгууллагын ажилтан албаа хагч нар бол нэгдсэн гудамжны эргүүлд гарна. Хөл хөдөлгөөнийг бол бүрэн хөргөлөхөөр бол шийдвэрлэн аймгийн онцгой комиссаас бол тушаа шийдвэрүүдийг гарган ажиллаж байна. За, аймгийн хэмжээнд явган хүн болон зорчигч тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг бол бүрэн 14 хоногийн хугацаатай хязгаарлаж байгаатай холбогдуулан зохиомжил үнийн хөөрөгдөл бол үүсэх магадлалтай байна гэсэн одоо мэдээллийг аймгийн онцгой комисс төрүүлсэн. Энэ мэдээллийн дагуу бол бид бол хяналт шалгалтыг хийж байгаа. За, аймгийн хэмжээнд бол хүнс тээвэр, шатхуун тээвэр, өвсний тээвэр, бүх төрлийн тээврийн одоо үйл ажиллагаа бол хэвээр явагдаж байгаа. Хүнсний худалдаа хэвээр явагдаж байгаа. Зохиомжил үнийн хөөрөгдөл үүсэх ямар ч нөхцөл байхгүй. Хэрвээ одоо үнийн хөөрөгдөл үүсгэсэн аж ахуй нэгж байвал аймгийн онцгой комиссын одоо шуурхай штабын утсанд мэдэгдээрэй. Эдгээр одоо зохиомжил үнийг хөөрөгдөж байгаа эдгээр аж ахуй нэгж байгууллагуудад бол аймгийн онцгой комиссаас хууль эзэн байгууллагуудад нь шилжүүлж хатуу хариуцлагын арга хэмжээг авахыг одоо мэдэгдэж байна. За, аймгийн онцгой комиссын шуурхай штаб дээр болон одоо цагдаагийн газар, онцгой байдлын газар дээр 114
дөрвөн өргөдөл хүсэлт ирүүлсний 95 өргөдөл хүсэлтийг бол шуурхай шийдвэрлэж, за 19 өргөдөл хүсэлтийг бол материал дутуу, за хуурамч материал бүрдүүлсэн гэдэг шалтгаанаар бол буцаасан. За аймгийн шуурхай штабын 92-19-33 тэгтэг 70-44-01-19 тусгай дугааруудад бол 74 удаагийн дуудлага мэдээлэл ирсэн. Тухай бүрт нь одоо иргэдэд заавар зөвлөмж зөвлөгөөг нь бол өгч ажилласан. Аймгийн хэмжээнд бол 55 орчим хяналтын пост ажиллаж байна. За эдгээр хяналтын постуудад бол 320 орчим иргэн 84 техник хэрэгсэлтэйгээр үүрэг гүйцэтгэж байна. За нийт иргэдэд анхааруулж хэлэхэд энэ 14 хоногийн хөл хорой тогтоох энэ хугацаанд бол төрийн тусгаарсан чиглэлийн байгууллагууд маш хатуу хяналтыг бол тавьж ажиллана. За хүнсээ бэлтгэх хэрэгд бол нэг өрхөөс нэг иргэн гарч хүнс бэлтэнэ. За тэгээ гудамжуулгын үзүүр дээр төрийн тусгаарсан чиглэлийн байгууллагууд болон төрийн одоо тусгай хууль хяналтын байгууллагууд ажиллах учраас иргэд бол аль болох гэртээ байж халдвар хамгааллын дэглэмээ сахин энэ одоо эрсдэлтэй цаг үед одоо бид халдвар төвчнийхөө энэ голомтыг бүрэн хөмж авах одоо ийм ажлыг хийгдэхэд бол одоо иргэд та бүхэн гэртээ байж халдвар хамгаалахаа дэглэмээ сахиж аймгийн онцгой комиссаас гаргаж буй заавар зөвлөмж мэрэгжлийн байгууллагын өгчвөл зааварчлагыг дагаж мөрдгийг одоо аймгийн онцгой комиссаас уриалж байна.